Дэлхийн сан гүүгийн түүх. Энэ бол Дэлхийн хамгийн хөгжим банкны 300 гаруй жилийн өмнө гаргасан бонд сертификат. Дэлхийн хамгийн хөгжим банк 1472 оноос хойш удахгүй 550 жилийн үед ёсөл төгөлдрөд тэмдэглэж гэж байгаа Дэлхийн хамгийн хөгжим арилжааны банк бол 1472 онд байгуулагдсан Банк Монте де Паси ди Сина банк юу? Сиана хотын банк юм. Италийн хот улсуудад Венеция, Геноа, Флоренц, Сиенад бол маш олон арилжааны банкуд ажиллаж байсан. Энэ банкудаас ихэнх нь бол шинэлэг иргэд, баян худалдааны групп хүсүүд, замун язгууртнуудад бол дагнан үйлчлдэг байсан байна. Дэлхийн санхүүгийн түүхийн үзээ. Хүн төрлөختний санхүүгийн 5000 жилийн түүхийг өгүүлэх 1000 гаруй их хөлбөр бүхий түүхийн хосгүй үзмрүүд Дэлхийн санхүүгийн музейд төлөөлөгдөж байна. Одоогоор Дэлхийн санхүүгийн түүхийг бүхэлд нь харуулсан музей Дэлхийд өөр байхгүй бөгөөд зөвхөн Улаанбаатар хотод оршин байгаа нь та бидний бахархал юм. Олон нийтийн санхүүгийн боловсролыг дэвшлүүлэх зорилгын дор эдийн засгч Өлзий Баярын ганц зориг 2017 онд Дэлхийн санхүүгийн түүхийн музейг санаачлан үүсгэн байгуулсан. Олон улсын музейн стандартын дагуу 2019 оны 10-р сард шинчлэн байгуулж олон нийтэд үйлчилж эхэлсэн. Одоогийн байдлаар 1500 гаруй хүн музейг үзсэн бөгөөд хувь хүмүүс албан байгууллага олон нийтийн зочлох дуртай музей болоод байна. Та Дэлхийн санхүүгийн түүхийн музейг үзэж санхүүгийн мэдлэгээ тэлээрэй. Дэлхийн санхүүгийн түүхийн музей гэсэн Facebook хуудасаар холбогдож музей үзэх цахиалгаа өгөөрэй. Хүн төрлөختний түүх бол санхүүгийн түүх юм. Тэр баг орлоготой иргэд ядуучуудад зориулсан санхүүгийн хүтээмжтэй үйлчлэгийг бий болгох нь чухал юм а гэж тухайн үеийн одоо хотын удирдлагууд за чинээлэг худалдааны пүүсийн эзэд бол ярилцаж шийдэд энэ банка Монте де Паски ди Сиенаг бол байгуулсан байж байгаа. 1624 онд Сиена хот улс нь Тускани гүнлэгт нийцсэн дараагаар хүн Фердинандо II ядуусто банкны үйлчлэгийг хүртээмжтэй хүргэхийн тулд Төрийн эзэмшлийн Тариалангийн газрын орлогоор хадгаламж эзэмшигчдэд баталгаа гаргаж байжээ. Өнгөрсөн энэ 540 гаруй жилийн хугацаанд бол банкнд маш олон залуучууд өөрсдийн зөрөлдөлтийг зориулсан байж таарна. Олон захирлын нүүр үзсэн байж таарна. Гэхдээ өнөөдрийг хүртэл тэр олон үе үеийн залуучуудын итгэл үнэмшил хүсэл мөрөөдлийг одоо үргэлжлүүлэн ажиллаж байгаа бахархууштай ийм зүйл байна. Эдүгэ Итали улсын 3-р том банк болсон Сиана банк нь нийтдээ 2200 салбар 25,000 ажилтнтай асар том санхүүгийн институц болон өргөдсөн байна. Европын хүчрхэг баян болсон гол нууцуудын нэг бол олон зуун жилийн турш хөгжүүлсэн банкны сектор юм. Аливаа улс орны эдийн засгийн хөгжилд банкны сектор гол үүрэг гүйцэтгэдэг. Дэлхийн санхүүгийн түүхийн үзээ. Хүн төрлөختний санхүүгийн 5000 жилийн түүхийг өгүүлэх 1000 гаруй их хөлбөр бүхий түүхийн хосгүй үзмрүүд Дэлхийн санхүүгийн музейд төлөөлөгдөж байна. Одоогоор Дэлхийн санхүүгийн түүхийг бүхэлд нь харуулсан музей Дэлхийд өөр байхгүй бөгөөд зөвхөн Улаанбаатар хотод оршин байгаа нь та бидний бахархал юм. Олон нийтийн санхүүгийн боловсролыг дэвшлүүлэх зорилгын дор эдийн засгч Өлзий Баярын ганц зориг 2017 онд Дэлхийн санхүүгийн түүхийн музейг санаачлан үүсгэн байгуулсан. Олон улсын музейн стандартын дагуу 2019 оны 10-р сард шинчлэн байгуулж олон нийтэд үйлчилж эхэлсэн. Одоогийн байдлаар 1500 гаруй хүн музейг үзсэн бөгөөд хувь хүмүүс албан байгууллага олон нийтийн зочлох дуртай музей болоод байна. Та Дэлхийн санхүүгийн түүхийн музейг үзэж санхүүгийн мэдлэгээ тэлээрэй. Дэлхийн санхүүгийн түүхийн музей гэсэн Facebook хуудасаар холбогдож музей үзэх цахиалгаа өгөөрэй. Хүн төрлөختний түүх бол санхүүгийн түүх юм.